эхлээд юу юм болоо? Энэ Израилийн ард түмэнд иш үзүүлэгчдээр дамжуулан олон гайхамшгуудыг үйлдсэн баг. Тэр олон гайхамшгуудыг үйлдсэн хүмүүсийн нэг нь хэн байсан бэ? Энэ Елия гэдэг хүн баг. За, өнөөдрийн үндсэн үгэн дээрээс харуулна. Елия гэдэг нэгэн хүн 19-ийн 1 дээр ингэсэн байгааз Елиягийн хийсэн бүх зүйлс болон тэр бүх иш үзүүлэгчдийг хэрхэн ил дээр цавцсан алсан зэргийг Ахав Изебелд нэг бүрчлэн ярьж өгчээ. За, энд хэлж байгаа нэг бүрчлэн ярьж өгсөн зүйл нь юу бол? Энэ 1-р хад намын 18-р бүлэг дээр гарсан үйл явдлыг хэлж өгсөн баг. Ахав нь тухайн үеийн Израилийн хаан байсан хүн баг. Изебел нь түүний эхнэр нь байсан байна. За, энэ Изебел нь ямар хүн юм болоо? Бурхныг үл тоож, цорын ганц амьд бурханд үл итгэдэг тийм хүн, тийм хатантай байсан баг. За, тийм учраас 18-р бүлэг дээрээс харуулна, Елиягийн үйлдсэн олон гайхамшгуудыг эхнэртэй хэлтэл Изебел яасан болоо? Елияраа хүн илгэн чиний үйлдсэн энэ зүйлээс чинь болон би чамайг устгах болно. Хэрв би маргааш өдийд чиний амийг тэдгээр иш үзүүлэгчдийн ам шиг болохгүй бол бурхад намайг шийтгэх бүр илүү үйлдэг гэж хэлүүлжээ. Нэг ясандаа түүнийг алах болно гэдэг энэ үгийг илгээсэн байгаа юм. За, үүнийг сонссон Елия асар их айдаст автангаа ганцаараа зүхтэж байгаа энэ үйл явдлын дээр гарч байгаа. За, тэр үед бурхан түүнийг хурж ирээд тайтхруулсан үйл явдал гарч байгаа юм. Энэ үйл явдал нь үүнийг харуулж өгж байгаа. За, тэгвэл энэ үйл явдлаар дамжуулан хамтдаа хэдин сургамжийг авцгаая. За, 1-дугаарт нь Елиягийн инхүү шантарсан энэ дүрдөрхийг харангаа бид бүхэнд ч гэсэндээ итгэлийн амьдралаар амьдрах үед ийм цаг үе ирдэгэ гэж хэлж бол. Магадгүй яг одоо ч тэр Елиятай адилхан ийм байдалтай байгаа хүн ч бидний дунд байж магадгүй. Өдийг үртэл хичээнгүлэн итгэлээр амьдэрсэн. Магадгүй зарим нь 1 жил, зарим нь 2 жил, зарим нь 3 жил, зарим нь магадгүй 10 жил, магадгүй 20 жил итгэлээр амьдрангаа өдийг үртэл би хичээнгүлэн амьдэрсэн гэтэл юу юм бол? Үндэ хэцүү. Елия асар их зүйлийг үйлдэн олон гайхамшгуудыг үйлдсэн боловч Елия айн басаж амиа аврахаараа зүхтэн гэж хэлсэн энүг шиг бид бүхний дунд ч гэсэндээ ийм үйл явдал болно гэж бодож байна. Нөхцөл байдал нь өөр боловч. За, тэгвэл 1-дугаарт нь бодож үзье. Ямар хүн сэтгэлээр унан шантардаг бол? Харах нэ. Энэ үгэн дээр хариулт нь гарсан байхгүй юу? 19-ийн 10 дээрээс харуулна. 10-ийн эхэн дээр ингэж үтсэн байгааз тэрээр би төг төмдийн бурхан эзэнд маш их зүтгэсээр ирсэн гэж хэлсэн баг. 18-р бүлэг дээр ч яг адилхан үгийг давтан хэлсэн мэт би төг төмдийн эзэн бурханд маш их зүтгэсээр ирсэн гэж хэлсэн баг. Ямар хүн сэтгэлээр унан шантардгийн болоо? Харуулна. Зүгээр нэг тэгсгээд амьдэрдэг тийм юм биш. Нэг алтан тийм ээ дундажийг бариад гэж ярьдаг тийм үү? Итгэлийн амьдралаараа алин зөв хариулт нь бол тэгсгээд нэг дундыг бариад амьдрах нь зөв болоо. Эсвэл үргэлжид хичээл зүтгэлтэйгээр амьдрах нь зөв болоо. Библийг хичнээн шалгаад үзсэн ч юм болоо. Эзний үйл хэрэгт үргэлж бялхаж бай. Тийм ээ? Сүнсийг бүх тасралтын ийм үгнүүд гарч байгаа юм. Итгэлийн амьдрал нь юу юм бол? Тэгс хийж, ингэс хийж тааруулаад дундыг барин амьдрдаг тийм амьдрал шээ. Эзэн бидний төлөөх тэр агуу хичээл зүтгэлээрээ биднийг аварсан шиг. Одоо бид бүхэн ч юу юм бол? Эзэн дотор үргэлж халуунаар хичээл зүтгэлтэйгээр амьдрах нь итгэлийн амьдралын зөв хариулт нь гэж хэлж бол. За, ямар хүн сэтгэлээр унан шантардаг бол? Елиятай адилхан ийм хүн гэж хэлж бол. Тийм учраас ахын дүүстэй нөхөрлөд үзүүл юу юм бол? Ямар хүмүүс сэтгэлээр унан шантрангаа жаахан оролдох юм бол яах вэ? Нулимс налидын унахад бэлэн тийм хүмүүс байдаг бол. Онцгойлон өдий хүртэл хичээж зүтгэж тэгж амьдэрсэн хүмүүс олоо гэж бодож байна. Яляч тэр эзний өмнө энэ үнэхээр хичээл зүтгэлтэй тийм хүн байсан. Израилийн ард түмэнд тэдний гимнүглийг нь хэлж тийм ээ.
Хэмшүтэнээс иргэн цорын ганц бүтээгч бурханд үйлчлэх ёстой тэрээр өхөн өгтлээ тийхүү хэлж байгаадаа энэ хорвог оргисон тийм өнгөж хэлж байна. За тэрээр яагаад тэгж их өгөхийг хүссэн бол тэр шалтгаан юу байсан юм бол саяны хэлсэнчлэн үнэхээр хичээл зүтгэлтэй хүн байсан биз дээ. За яагаад тэрээр ийм хэцүү байдалд орсон юм болоо? Нэгдүгээрт нь 18 дугаар бүлэг дээр гарсан үйл явдлыг мэдэх ёстой байж 18 дугаар бүлэг дээрээс харуулна Баалын дахилчид болон мөн Ашерагийн дахилчдаа Елиагийн тулалдсан тулаан гарч байгаа. Тэд нэр олон гайхамшигыг үйлдсэн ч Елиа тэднийг ялдаг. Бурхны хүч чадлаар ялдаг үз. Тэднийг бүгдийг нь ил дээр цохон унгаадаг. Тэгээд яг бай Израилийн ард түмэнд хэлсэн алдартай үг эзэд. Та бүхэн хэдий болтол хоёр замын хооронд тэнэгэлзэх юм бэ? Хэрв эзэн л бурхан мөн юм бол түүнийг даг. Харин Баал мөн бол түүнийг даг гэв. Ард түмэн түүнд нэг ч үг хариулсангүй. Израилийн ард түмэнд хандан эзэн болон тэр шүтэн хоёрыг харьцуулан халингээ. Та нар үнэхээр эзэн мөн юм бол эзэн л бурхан мөн юм бол түүнийг дагаа. За энэ олон гайхамшиг энэ үйл явдлаар дамжуулан Елиа бодохдоо Израилийн ард түмэн бурхан руу ирэх болно гэж найдсан баг. Тэрээр ийм олон зүйлийг үйлдсэн учраас Израилийн ард түмэн гарцаагүй бурханы өмнө гимшин эргэх бол зөвхөн эзнийг даган түүнтэй хамт бацтаа зогсох болно гэж найдсан баг. Гэвч үр дүнд нь яасан бол түүний эсрэг байсан баг. Үүнийг харангаа тэрээр түүний бодсноор үр дүн гараагүй учраас яасан юм бол сэтгэлээр унан амиа одоо би хангалттай эзэн миний амийг аваач гэж хэлэн явж байгаа энэ дүрдэрх гарч байгаа. Олон жилийн өмнө нэг удаа семинар хийлээ. Нэг нөгөө их хэцүү семинар байсан. Эхний өдөр нөгөө ганц хоёр хүн ирсэн Библийн семинар хийсэн. Хоёр дахь өдөр нь ч нөгөө хүмүүс маань ирж ирсэн. Хоёр дахь өдөр нь Библийн семинар ирсэн. Гурав дахь өдөр нөгөө хүмүүсээс нэгэн ч ирээгүй. Тийм учраас амьдралын семинар болсон. Үргэлжлүүлэн дөрөв дахь өдөр, тав дахь өдөр семинар яадаг ч байсан. Тэгсгээд дуусах нэ нэгэн хэсгийн ахлагч байсан их чи. Ямар урамгүй юм бэ. Тэгж их бэлдэн, тэгж их хоолунд бэлдээд ингэж их үйлчилж яхад. Эхнээс нь дуустал нь сонссон нэг ширхэгч байхгүй. Түүнийг харангаа мэдээж семинарыг заасан надад ч хэцүү байсан байхгүй. Яаж энэ газар сайн мэдээд хараана. Тэр хэмжээгээр энэ хүний хувьд тиймээс үнэхээр залбирангаа хичээж семинартаа оролцсон юм. Сайн мэдээж тараасан мэт. Өдөр болгон тэр хүмүүс зориулангаа халуун хоол бэлдэн үйлчилсэн баг. Бид хүмүүс тэр идэглэр амьдрангаа энэ бүхнийг үйлдэж байгаа зорилго нь юу бол? Ерөнхийдөө бараг 2 жилийн турш зарим нь 5 жил гэж ярилээ. Барилгын ажил хийж яана гэдэг ярьж байгааг нь сонс. Шантрах үе, сэтгэлээр унах үе их байгаа. Энэ бүхнийг хийж байгаа зорилго нь юу юм бол? Бид хүн ингэж хичээж байгаа зорилго нь ганц л зүйл бий. Энэ газраар энэ үйлсээр дамжуулан эзний тэр нэгүслийн сайн мэдээг тунхаглах. За гэхдээ тэгж их хичээсэн боловч бодитоор эцсийн үр дүн нь биднийг найдаж хүлээж байснаас өөр байж бол. Тэр үед бид хүн яах ёстой болоо гэсэн үг байна. Нэгдүгээр хаад 19 дугаар бүлгээ төр хавчаад хамтдаа Галаат номын 6 дугаар бүлгийг хамтдаа нэг олж уншийе. Галаат 6-гийн 9-р ишлэл. За хамтдаа уншия. Сайныг үлдэхдээ үл цуцъя. Учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор хурааж авна. 2 дугаар Тесалоник 3:13 дээр ч харин ах дүүнэрээ та нар сайныг үлдэхдээ бүү цуцаа гэж хэлсэн. Яагаад вэ? Цуцах учраас тийм баг. Шантрах үе ирдэг учраас бурхан ингэж хэлсэн байгаа эцэд. За гэхдээ энэ дээрээс харуулна сайныг үлдэхдээ үл цуцъя гэж хэлсэн тийм үү?
бидний өдий үрдэл итгэлээр амьдрангаа үйлчилж үйлцэн хийсэн бүх зүйл нь эцэстээ юуны төлөө байсан бол энэ дотор бид нэр өөрсдийн махбодын төлөө энэ газар дээр хаз жаргалтай тэр сайхан амьдралынхаа төлөө эзэн дотор үйлцэн зүйл байхгүй гэж бодож байна. Эцэстээ бүгд юуны төлөө юм бол эзний загалмаа дээр цовдлогдсон үхэж бидний тэр бүх гэм нүглийг уучлж өгсөн тэр нэгүслийн сайн мэдээ. Итгэгчдэд өгөгдөх тэр бурхны авралын сайн мэдээ. Итгэсэн бүхнийг аварч чадах тэр бурхны хүч чадал болох энэ сайн мэдээг тунхаглахын тулд энэ юу юм бол бидний энэ бүхнийг хийж байгаа цорын ганц зорилго болон шалтгаан байна. За гэхдээ үнэндээ энэ нь сайн гэдгийг мэдж байгаа боловч бид бүхний санснаар тийм урдан үр дүн гарахгүй гэж байна. За энэ дээрээс харуулна сайныг үйлдэхдээ үл цуцъя. Учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор яа гинэ хурааж авна гэж хэлсэн баг. Асуудал нь юу юм бол энэ цаг хугацаа нь хизээвэ гэдгийг бид хүн мэдэхгүй учраас яах вэ? Бачимддаг. Мөн шантардаг. Хизээнийг дуусгах бол 9-р сарын 7-нд манай Улаанбаатар төв чуулганы нээлт бол тэгээд бүх юм дуусглаа. Аль хэдийн дотроо ингэж бодож явах сая 9 сарын 7-нд нээлт дуусаад барилгын ажлыг бүрэн дуусгаад чуулга маань хэвийн тэр замаар явна гэж хэлнэ лээ. Ахлах пасторч тэгнэ лээ. Пасторч тэгж ярьж байлаа. Тийм учраас түүний дараа ямар нэгэн зүйл болохгүй болоо. Дахиад эхлэх бах тийм үү? Юу эхлэх бол? Жинхнээсээ сайн мэдээг тарааж эхэлнэ үст. Ахан дүүсээ босгон байгуулах ажил эхэлнэ үст. Түүний дараа яах вэ? Тэгээд дуусглаа. Үгүй үст. Дахиад чуулган бидэнд хэрэгтэй. Тэр олон уулын аманд амьдарч байгаа тэр хүмүүст бид хүн сайн мэдээг тараах ёстой. Тэгвэл яах ёстой бол? Тэд ирэхгүй бол бид очих ёстой үст. Юг барээд. Нэг гартаа Библи, нөгөө гартаа Бурхны хайр. Тийм ээ. Мөн хийх ёстой. За гэхдээ тэр ажил нь хизээ дуусгалаа. За Библиэрээс харуулна энэ учир нь бид шандрахгүй байвал цаг нь болохоор хурааж явна. Нэгдүгээрт нь энэ цаг нь хизээ бол эзний тогтоосон тэр цаг хугацаа ах тийм үү? Мөн эзэн ирэх таг тэр цаг хугацаа ах. Мөн эзний өмнө бид өхөн очих тэр цаг хугацаа гэж хэлж байна. Гэхдээ Библиэр энэ цаг хугацаа гэдэг энэ үгийг хоёр янзаар илэрхийлсэн байдаг байж байгаа. Онцгойлон эртний грекчүүд энэ цаг хугацаа гэдэг зүйлийг хоёр үгийн янзын үгээр хэрэгэлдэг байсан баг. Тэр нь бидэнд сургамж болох болов уу гэж бодож байна. Энэ хоёр үг нь ийм хоёр үг байдаг гинэ. Грек хэл дээр Кронос болон Кайрос. Чэйжлэхгүй байсан ч болно за. За энэ Кронос гэдэг энэ цаг хугацаа гэдэг утга нь ямар утгатай юм болоо? Хүн болгонд яг адилхан өгөгдсөн урсан өнгөрдөг тэр цаг хугацааг Кронос гэж хэлдэг баг. Нэг өсөндөө энэ цаг хугацаа гэдэг нь юу юм бол? Харвсан сум шиг өнгөрөн оддог тийм үү? Харин нөгөөний утга нь юу юм болоо? Кайнос гэдэг үг баг. Энэ Кайнос гэдэг үгийг Кайнос гэн Кайрос гэдэг энэ утга нь юу юм болоо? Ямар нэгэн зоригтойгоор өгөгдсөн тийм цаг хугацаа баг. Тийм учраас Библиэлд ч тэр энэ Библийн бичигдсэн хэллүүдийг ажиглаад үзэх юм болно. За онцгойлон Галаат намын 6-гийн 9-дэр бичигдсэн учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор хурааж явна гэж хэлсэн энэ цаг нь ямар цаг бол? Кронос буюу зүгээр урсан өнгөрдөг цаг болоо Бурхны төлөвлөгөө байгаа гэсэн Кайрос гэдэг үгийг хэрэгэлсэн болов. Энэ үгэн дээр Кайрос гэдэг цаг хугацаа түүнийг хэрэгэлсэн баг. Нэг осондоо бидэнд өгөгдсөн тэр цаг хугацаа гарцаагүй зориг нь байгаа учраас хизээ гэдгийг бид хүн мэдэхгүй ч Бурхны тогтоосон тэр цаг хугацаа гэдэг зүйл гарцаагүй байгаа гэдгийг харуулж өгч байгаа. Тиймээс Библийг ажиглаад харуул яах юм бол энэ цаг хугацаа гэдэг зүйлийг нь хоёр янзаар илэрхийлэн бичсэн тийм утганууд баг. Тийм учраас номлогч үгсдэр чи тогтоосон цаг хугацаа бий гэсэн мэт хуучин гэрээн дээр гарч байгаа ихэнх тэр цаг хугацаа нь юу юм болоо? Үнэн дээр Кайрос буюу тиймээс еврей хэл дээр ч тэр эт гэдэг хугацаа ахгүй юу? Тийм үг байдаг. Нарийн мэдэхгүй байсан ч болно. Тэр нь юу юм лөө? Зоригтойгоор өгөгдсөн тийм цаг хугацаа гэсэн үг баг. За. Хэрв бид учир нь бид шандрахгүй байвал цаг нь болохоор яа гинэ хурааж авна гэж хэлсэн биз дээ. Тийм ээ.
Библиэлээс харах юм бол тийм учраас энэ цаг хугацааг эцсийн хүртэл хүлээсэн хүмүүс ч гарч байгаа. Энэ цаг хугацааг нь хүмүүс ч Библиэлээр гарч байгаа биз? Онцгойлон Эхлэл номын 12 дугаар бүлэг дээр Бурхан Авраамыг дуудан тэднийг агуу үндэстэн болгоно гэж хэлсэн. Түүний дараа Авраамаар дамжуулан агуу үндэстэн болох учраас би чамд Сара болон та хоёрт хүү өгөх болно гэж амласан. Гэхдээ тэр цаг хугацааг нь Бурхан хэлж өгөөгүй. Авраамын дотор хизээ тийм хүүхэдтэй болох. Сарагийн дотор ч тэрээр хүүсэр эмэгтэй байсан гэж гарсан. Энэ цаг хугацаанд хизээ ирэх бол үнэхээр хүлээсэн баг. Гэвч яасан бол тэр цагийг хүлээж чадлаггүй шантарсан. Шантарсан учраас яасан юм бол Авраам Сара хоёр Бурханы тогтоосон тэр цаг хугацаа биш өөрсдийн бодлоор хүний аргыг хэрэгэлсэн. Тэр нь юу байсан бол Авраамын эхнэр Сара өөрийн шивгчин эмэгтэй байсан Хагаарыг өөрийнхөө нөхөртөө өгдөг баг. Тэндээс Ишмаил гэдэг хүү төрүүлсэн мэт. Ишмаил нь өнөөдрийн арабчуудын өвөг дээдс гэж хэлсэн. Эцсийн үр дүн нь юу болсон бол Бурханы тэр аргыг цагийг хүлээлгүй. Хүний аргыг сонгосон тэр үйл явдлаас болон одоо ч тэр Израиль болон арабчуудын хооронд тасралтгүй мөргөлдөн гарсаар байгаа ч тийм ээ. Аль хэдийн хуучин гэрээн дээр ч шинэ гэрээн дээр ч ийм зүйл болох болно гэдгийг Бурхан хэлж өгсөн баг. Тиймээс бид өхөнч тэр хичнээн шантармаар байсан ч хичнээн хэцүү байсан ч учир нь бид шантарахгүй байвал цаг нь болохоор хурааж явна гэсэн Бурханы тэр амлалтыг хүлээн. Бурханы тогтоосон тэр цаг хугацааг бодонгоо эцсээ хүртэл хүлээх нь юу юм болоо? Бурханы өмнө мэрэгэн ухаан гэж бодож. Зарим хүмүүс боддог. Бурхан урьдчилаад хилээд өгсөн бол энэ цаг хугацаанд хизээ болох вэ гэдгийг урьдчилаад Бурхан хилээд өгсөн бол гой байх болно. Тэгвэл яах вэ? Хүлээх нь чамархан, ямар нэгэн зүйлийг хийх нь чамархан, удаан хүлээн гэдгийг чинь ядаргаатай биш. Хөгжилтэй байх болно гэж боддог. Үнэхээр тийм байж чадах юм. Бурхан энэ цаг хугацаа түүнийг нуусан шалтгаан байгаа юм. Нэгдүгээрт нь Бурхан хэрвээ тэр Бурханы цаг хугацаа гэдэг зүйлийг бид өхөнд урьдчилан хэлж өгвөл яах вэ? Хоёр төрлийн хүмүүс гарч ирэх баг. Эхнийх нь юу юм болоо? За. Яг цаг нь болохоор хийч. Одоохондоо амрыг. Туйлширсан, засхуурсан тийм хүмүүс гарч ирнэ. Тийм учраас хаяа Библийн семинар сайн мэдээ тарах үе тэгж ярьдаг хүмүүс байдаг шүү дээ. Яг өгөхийнхээ өмнө аврагч. Одоохондоо би жоохон наригж, цэнгэж дураараа амьдрмаар. Гэвч Бурхан юу гэж хэлсэн? Маргаашаараа бүү сайх. Учир нь хүн өөрийн цаг үеийг мэдэхгүй гэж хэлсэн биз? Тийм учраас Бурхан үүнийг нуусан шалтгаан байгаа. Эсвэргээрээ тэр цаг хугацааг мэддэг бол яах вэ? Бас нэг төрлийн хүмүүс гарч ирж бол. Тэр нь ямар хүмүүс бол? Эзэн магадгүй 2024 оны 12 дугаар сарын 31-ний 12 цаг тэг гэхэд ирнэ гэвэл яах вэ? Монголд жинхнээс буруу урсгал гарч ирэх бах тийм үү? Ямар буруу урсгал бол? Эзэн ирэх учраас бүх зүйлээ зарангаа юу ч хийхгүйгээр тийм ээ зөвхөн сайн мэдээний төлөө. Нэг талаас агуу мундаг юм шиг нөгөө талаас юм л яа энэ баптизмынхан галзуурч юм байна тийм үү? Юу ч хийхгүй хамаг амьдралаа хаяад сайн мэдээ тараана гэд ингээ явж. Бүр эсрэгээрээ хүмүүс эсрүүцэх болов гэж бодож байна. Тийм учраас Бурхан энэ цаг хугацааг нуусан нь Бурханы мэрэгэн ухаан байсан байгаа юм. Тиймээс хүний хүүгийн ирэх тэр цагийг Тэнгэр элчиж хүүч мэдэхгүй. Зөвхөн хэн мэдэх бол Тэнгэр дэх эцгэл мэднэ гэж хэлсэн баг. За тиймээс бид бүхний хайртай хүмүүс хизээ аврагдах бол энэ цагийг хэрв мэддэг байсан бол бид хүн жоохон тайвшрах, жоохон тайтрах баг. Гэвч эсрэгээрээ мэдэхгүй байгаа учраас яа тийм бол бид хүн эцсийн хүртэл хичээж эцсийн хүртэл тэдний төлөө хичээнгүйлэн амьдэрдэг баг. Тийм ээ. Тийм учраас Бурхан энэ цаг хугацааг нууж өгсөн шалтгаан юм бол эцэст нь бид бүхнийг эцсийн хүртэл итгэлээр амьдраасаа гэсэн. За. Тиймээс Бурханы тогтоосон энэ цаг гэдэг зүйл байгаа учраас сэтгэлээр уналгүйгээр бид хүн итгэлээр эцсийн хүртэл явах ёстой болов гэж бодож байна. Нуугийн өвч тэр цаг хугацаа нь ямар байсан бол? Үнэхээр хэцүү байсан бах тийм үү? Библиэлд завийг барьсан хугацааг ойролцоогоор нэг
70-аас 100 жилийн орчим байсан болов уу гэж бодож. Яг гэвэл Библиэлд тооцоо бодоод үзвэл мэдэж болно. Тэр цаг хугацаа Ноагийн үед ямар хэцүү байсан бол. Гэвч тэрээр итгэлээр эцсийн хүртэл тэр завийг барьсан биз. Бороо орох үед, бороо орж байх үед завийг барина гэдэг нь амархан байх тийм үү? Ядаж тэнгэрээс шиврээ борооч шалтгаан орсон бол бороо нээрэнгээс орох юм байна. Амархан байх байсан баг тийм ээ. Гэвч тэнгэрээс ганц тусалж бороо ороогүй тэр үед завийг барина гэдэг нь үнэхээр бурханд итгэсэн тэр бат итгэл байж ээж боломжтой гэж бодож байна. Бид хүнч тэр цагийг мэдэхгүй ч эцэст нь бурханы тогтоосон тэр цаг хугацаа байгаа гэдэгт итгэнгээ эцсийн хүртэл итгэлээс ахих нь мэрэгэн ухаан болов уу гэж бодож байна.